Энэ манайхаа би өнөөдөр нэг мантуун бууз авсан. Тэгээ энийг unboxing хийе. Би яг ямар төрөл хүсэж байгаа вэ гэхээр чернилийнхаа secret-ийг хүсэж байна. Тэгээ энэ бас аягүй хүнд. Тэгээ би саатай төрлийн авсан. За одоо unboxing хийе. За би нүдээ аньчих за юу. Ямар төрөл вэ? Өө, ногоон. Чернилийн ягаан гарч ирсэнгүү. Угаасаа secret чинь бүр аймар ховор байдаг. Тийм болохоор ногоон л гараад ирлээ дээ. Гэхдээ зүгээрээ. Ямар гүйлхэн юм бэ? Энэ саатай. Энэ саатай. Төрөл нь. Тийм савж аймар хөөрхөн юм сав бас. За нэг юм л юм даа. Би хаанаас авснаа хэлээд өгчий. Би энийг Сонгинохайрхан дүүргийн Тойргоос авсан. Тойрог худалдааны төлбөрөөс авсан. CU-гээс аваагүй шүү. Ямар гүйлхэн юм бэ? За, баяртай.